ярьж байна. Аливаа өөрчлөлт болоо шинжилгээг агуулдаг гэдэг утгаараа энэ яриад явах зүйтэй. Тоо энэ төр гайвууг бол одоо үсгэн зүйтэй. Энэ ингээд 152 гэж өргөн баригдсанаас хойш нийгмийн сүлжээнд байж байгаа хүмүүсийн санал бол энэ тоог бол их байна гэсэн юм. Зүйл яригдж байна. Тэгэхээр энийг бол одоо хилцүүлгийн явц донд одоо үсгэх ёстой гэж. За Японд тийм байдаг, Америкт тийм байдаг, Европт тийм байдаг гэж. Аливаа зүйл бол эдийн засгаар баталгаажсан байх хэрэгтэй. Кэр зэрэг одоо өнөөдөр манай энэ улс төрийн тогтолцоо, сонгуулийн энэ тогтолцоо энэ мань эдийн засгаараа яаж баталгаажиж байна? Монгол улс зарчил зах зээлийн нийгэм шилжээд 30 жил явахтай 15 тэрбум долларын эдийн засгийг л бий болгосон байна. Дэлхийд одоо 15 тэрбум доллараас дээш одоо орлоготой 13,500 компани байна. Монгол улс оюу толгоо Эрдэнэ Тэнтертэйгээ Эрдэнэс таван толгоомалгаатайгаа нийлээд энэ 13,501 болж эдрийн дарааж ягсаж байна. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 12 оны жилийн эц урчсан байдлаар 5,032 доллар болж одоо л 5,000 доллар давж байгаа. Азийн хөгжлийн банкны одоо сүүлийн гаргасан судалгаагаар 10,000 доллараас доош GDP-тэй улсууд бол одоо ядуу орнд хамаарч байна. Тэгэхээр энийг одоо яагаад ингэж ярьж байна гэд ингээ их зэрэг эдийн засгаар одоо баталгаажихгүй байна. Энийг одоо би хэлэх гээд байгаа. За Монгол улсын хөгжил бол яг өнөөдөр бол энэ 30 жилийн хугацаанд яваад хөгжлийн мохордолд орсон байгаа шүү. Энийг бол бид хүлээж авшаар гэсэн. Гадаад өрийн хэмжээ 33.4 тэрбум доллар. Эдийн засаг нь одоо өсдөг боловч өгөөжгүй, хүртээмжгүй. Нийт одоо иргэдийн одоо 27-оор нэмэх нь 15 гэдэг 42 орчим энэ одоо ядуурх магадaltaа болцсон. Бүтээнжийн өсөлтийг баялагын менежмент уугаас баялагын хараалт өртсөн, голлан төвчөнд өртсөн. За тэгээд чөтгөрийн тойрогт орсон гэдэг одоо ингээд энэ тойргоос гарахт нь 10 жил хэрэгтэй гэж. Тийм учраас энэ улс төрийн шинчилгээ хийхдээ эдийн засгийн шинчилгээг бол давхар бодож явах ёстой шүү. Энийг би одоо өнөөдөр зориуд хэлье гэж бодож байна. Том том юм ярьж болно. Том том юм өрөөдөж болно. Эдийн засгийн асуудал бол давхар авч явах ёстой гэдгийг би одоо хэлэх гээд байгаа маа. За энэ ингээд энэ 30 жилийн мохордол одоо сонгуулийн тогтолцоонд байсан юм уу? Эсвэл бидний алдаанд байсан юм. Хоёр хөрш маань бол Монголд бол маш их таатай хандж ирсэн. Одоош өнөөдөр ч таатай хандж байна. Гурав дахь хөршүүд маань бидэнд сайхан хандж ирсэн. Яагаад одоо өнөөдөр ингээм мохордолд орчиж байна гэхээр бидэнтэй өөрсдөө нь холбоотой, Монгол хүмүүстэй холбоотой. Монголчууд бид Монгол усаа хөгжүүлж чадаагүй. Энэ сонгуулийн тогтолцоонд байсан юм уу? Эсвэл юундаа байна? Энийг би асуух гэж байгаа. Нэгдүгээр асуулт байна. Хоёрдугаар асуулт бол за хоёрдугаар асуулт ер нь хэлэх үг бол 1992 онд 27,000 нэг гишүүнд 27,000 сонгогч оногч байсан. Одоо үндсэндээ 41.7 болох юм байна л да. За тэгээд тэр 92 онд чинь цахим махим одоо интернет орчин бараг байхгүй байсан шүү дээ. Одоо өнөөдөр ингээд бид нар өглөөнөөс хойш ярьж байгаа нь Монгол даяар хараа сурж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ төлөөлөх энэ мэдээлэл авах орчин маань бол 92 оныхаас хамаагүй өөрчлөгдсөн. Ийм учраас энэ интернетээ тооцож барьж одоо энэ амтныхаа томоогоо батхан зүйтэй гэж ингэж үзэж байгаа. За зарим газар бол 2-3 сая хүнийг төлөөлж байгаа юм орнууч байж байгаа шүү дээ. За ер нь тэгээд эцсийн эс бол энэ сонгуулийн төгс тогтолцоо гэдэг юм бол одоо дэлгэхэд бол хааж байхгүй. Санал гээдгүү тогтолцоо одоо систем гэж одоо хааж байхгүй. Тийм учраас бол аль одоо Монгол улсын өнөөдрийн онцлог тогтсон энэ тогтолцоог л бид нар олж авах зүйтэй байна. Ер нь бол байдал бол маш хүнд байгаа шүү дээ. Одоо өнгөрсөн ингээд 3 жил 2021 22 онд Монгол улсын нийт нэгдсэн одоо инфляцийн түвшинд 34% болсон. Нийт одоо GDP-ийн 66 орчим хувийн өрхий сектор олгож байгаа шүү дээ. Өрхий секторын орлого 0.7% уурцсан байгаа гэдэг. Тэгээс эдийн засгийн харьцаа ерөөс алга болсон. Тэгээ одоо ингээд энэ инфляцаар нь тооцоод үзэхээр зэрэг 14 их 80 төгрөгийг одоо нэмээд одоо иргэдийнхээ карманаас хийсгдсэн байгаа байхгүй.
Ийм л эдийн засаг та байна бид нар. Тэгээд эдийн засгийг бид нэр их бага ярьж байна. Ханшгаа дэгт зүйлэн 30 жилд удаа 900 дахин унтсан байгаа шүү дээ. Тэгээд энийг яагаад хэлээд байна гэхээр энэ эдийн засгаар баталгааж байгаа ямар ч юм аимсэмсэхгүй. Монголын ардчилч гэсэн одоо төгс ардчил биш болсон. Яагаад тэгэхээр эдийн засгаар баталгааж байна. За ийм байнамаа. Тэгээд би дөрөв асуултууд байна. Төрөөнийг асуулт асуудсан. Энэ манайх зах зээлийн эдийн засгийн харилцаанд бүрэн шилжээг байгаамаа. Яг одоо яг одоо улс төрийн 25 он нэгдээд энэ холимог гэдэг ингээ ярьдсан юм байна. Яг одоо энэ судалгаанууд байна уу? Ямар судалгаа байна? Яг өнөөдөр нөхцөлд ийм эдийн засгтаа яг ийм одоо боломжтой ийм хөгжлийн төвчөнд төрсэн улсууд яг ямар сонгуулийн тогтолцоо өнөөдөр Монголд тохирох уу? Энэ эрдэмтдийн одоо эрдэм шинжилгээний байгууллагуудын энэ улс төр судалдаг улсуудын энэ ийм судалгаа байт юм уу? Гэсэн ийм хоёр дахь асуулт байна. Дараагийн асуулт бол юу гэхээр энэ манай зүгээр яг намуудын хууль дээр нэлээд сайн ярих байх л да. Олуулаа болъё гэж байгаа. Яг олуулаа болох та бол яг та бид хамгийн гол нь хөгжлийн төлөө ив нэгдэлтэй байж чаддаг хүмүүс энэ их урд олноор орж ирэх хэвээр. Ёс зүйтэй хүмүүс энэ их урд олноор орж ирэх хэвээр. Монгол улсын хөгжлийн төлөө чин шударгаараа зүтгэж чаддаг хүмүүс энэ их урд орж ирэх хэвээр. Улс их орныхаа том эрх ашгийг жижиг эрхийн ашгийг өмнө сөгддөг, том эрх ашгийг барьж ажиллаж чаддаг ийм хүмүүс орж ирэх хэвээр. Тэгээд энэ чиглэлд одоо бид нэр яг юу бодох вэ? Одоо яг янз бүрийн төлөөллөлүүдэн дээр орж ирэх юм байна. Өөрөөр хэл шүүлтүүр ямар байх хэвээр вэ? Ард иргэд одоо сонгуулийн энэ боловсрол ард иргэдийн энэ юмдад яаж ойлгуулах ёстой вэ? Энэ чиглэлд одоо ямар бодол санаа байна аа? Ямар юм бодож байна аа? Энэ би ажлын гисэн ихнаас асуух гэж байгаа. Мэдээж зөндөө судалгаа энэ төр хийсэн баг. За энийг тэгээд энэ өнөөдөр бас яригдээд байгаа юмдаар жижиг мажиртаар бол хөрөнгө оруулалтыг жижиг юмруу татдаг байдаг л яадаг юм л да. Тэгээд энэ бол яг хуулийн хөргөлч болох ёстой. Улаанбаатарын мухар зам их хурлын гишүүдхээс илүү хотын захиргаатай холбоотой байх шүү. Энийг бодмоор байгаа юм аа. Энэ дотор сүүлийн асуулт нэг юм байна. Их хурлын гишүүний одоо нөлөөлөл эрх мэдлийг басах гэж байна. Би одоо хоёр дахь удаагаа сонгож 7 жил сууж байна. Над нэг хайхтар нөлөөлөлд эрх мэдэл одоо над их тийм аа. Хуй санаачлах эрх байна. Энэ ямар юу гэсэн үг вэ? Ямар судалгаан дээр гарсан ийм зүйл яг энд гаргаж ирж ярьж байгаа юм бэ? Ийм асуултууд хариулт ав. За эргээсээ Ус намсраа Эрдэнэ хариулна. За өнөөдрийн бодит нөхцөл байдал, за олон улсын хувьд ч сорилттой дотоод нөхцөл байдал ч сорилттой байна. За энийг бид нэр шийдвэрлэхийн тулд шин сэргэлтийн бодлого хэмээх ийм одоо яг эдийн засгийн төрөлцсөн бодлогыг улсын хурлаар батлуулж хэрэгжүүлж эхлээд байна. Тэгээ Батхан мөр гүшүү мэдээж мэдээлэлтэй. Гэхдээ би энийг бас хэлчихэн зүйтэй болов уу гэж бодож байна. Ер нь бол Монгол улсын өнөөдрийн нөхцөл байдал бид нар дотоодын нийт бүтээгдэхүүн 48.1 орчим их найдаг өрг. Гэхдээ энийг одоо 21-22 оны дунджаар авч үзвэл энэ бол манай эдийн засгийн багтаамж гэж ойлгож болно. Уртаашаа өргөшөө 40 литрийн одоо бетон дотор байгаа яг ийм л хэмжээний л эдийн засаг одоо бид нарт байна гэсэн үг. За үүний 16.9 их найд нь буюу 35 орчим хувь нь бол Монгол улсын нэгдсэн төсөв байна. За харамсалтай нь урсгал зардал 79% буюу бараг 80% байна. Хөрөнгө оруулалтын зардал 21% буюу ерөөсөө 3.8 их найд төгрөг. За үүн дотор шилжих хөрөнгө оруулалт нь 2.9 их найд төгрөг. Шинэ хөрөнгө оруулалт ерөөсөө 900 тэрбум. Ийм одоо байдалтай байна. За гадаад өр 96 их найд. Тэгэхээр сүүлийн үед засгийн газар яагаад ингээл Чингис бондын өр төлөлт, за самурай бонд, гэргээ бонд гэдэг ийм өр төлөлтүүдийг хийгээд байна. За яагаад засгийн газар бас нэмж өр үүсэхгүй гэр ингэж одоо асуудлуудыг аль болохоор төр хувьчлалын түншлэл хөрөнгө оруулалтын дээр тулгуурлаж хийх ийм концепт төвшүүлээд байна гэдэг нь бид нар гэр оронгоо зэгцэлж авах гэж байгаа юм.
хувилбар гэж ойлгож байна. Тэгэхээр энийг бол одоо манай бат төмөр гүшүүн маш сайн мэдж байгаа. За бидний бас нэг маш сайн анхаарах хэвээр зүйл бол энэ төлбөрийн төлөлтөй холбоотой асуудал. Бид нар ерөөсөө нүүрс зис гэдэг ийм хоёрхан бүтээгдэхүүн за дээрээс нь төмрийн үд дээр алтгээд ийм дөрвөн бүтээгдэхүүн дээр бид нар одоо валют олж экспортлж одоо валют оруулж ирдэг. За нефтэд бид нар 1 тэрбум 1.7 тэрбум ам доллар, за хүнсэнд 1 тэрбум ам доллар, барилгын материалд 1 тэрбум ам доллар, автомашинд 600-аас 700 сая ам доллар, эрүүл мэнд болон одоо боловсрол болон бусад үйлчилгээнд бид нар жил бүхэн 450 сая ам доллар, эрчим хүчинд 180 орчим сая доллар, ингээд арх тамхи болон бусад хэрэглээнд бид нар 100 орчим сая ам доллар ингээд алдчихж байна. Тэгэхээр бид нар эдийн засгийн хувьд яаж энэ бодлогыг тогтвортой эдийн засаг 6-аас 8% та байх уу? Яаж инфляц нэг оронтой тоонд тогтвортой байх уу? Яаж бид нар импортыг одоо орлуулж өөрсдөө ажилдвэржлтэд дэмжих үү? Яаж бид нар экспортоо зөвхөн энэ дөрвөн бүтээгдэхүүн биш уулуурхан бусад экспортоо дэмжиж үүнийг одоо баланстай байлгах вэ гэдэг л одоо бидний гол зорилт. За өнөөдөр бид нар шин сэргэлтийн бодлого бас хэрэгжснээр цар тахлын үед одоо 21 22 оны байдлыг авч үзвэл бас ч энэ ахицтай 43.5 их 21 онд байсан бол өнөөдөр дотоодын нийт бүтээгдэхүүн шин сэргэлтийн бодлого хэрэгжиж ихснээр бомтууд сэргэж ихснээр энэ уулуурхаан гал эдийн засгийл болж ихснээр 52.8 их 80-д анх удаа хүрч байгаа. Тэгвэр л 40 литр ус маань одоо 50 литрийн багтаамжтай болсон гэсэн үг. За энэ маань өөрөө экспортын орлогыг 9.2 тэрбум ам доллараас 12.5 тэрбум ам долларт хүргэх ийм одоо боломжийг бүрдүүлсэн. Нэггээр л экспортын орлого 12.5 тэрбум ам долларт хүрсэн гэсэн үг. Яг харамсалтай нь эдийн засаг цар тахлын үед хасах 4-5 хувьтай удцсан учраас энэ сэргэлт иргэдэд шууд мэдрэгдэхгүй байна гэсэн үг. Юутэй ч одоо өсөлтийн энэ график бол явж байгаа гэсэн үг. За бомтууд сэргэснээр нүүрсний экспорт 16.1 сая тонноос 31.8 сая тонд хүрсэн байна. Энэ бол одоо бас 1 жилийн дотор чамлахгүй амжилт. За төсвийн орлого 18.6 их 80 болж бидний төсөснөөс 1 их 80-аар давж биелж гэсэн үг. Тэгэхээр одоо бид нар энэ дээр бас тодтгол хийх үү, эсвэл төсвөө сайжруулад явах уу гэдэг парламент бас хамтдаа шийдвэрлэх ёстой болж байгаа. За засгийн газрын өр 8.5-8.8 их 80-тай холбоотой бас энэ одоо өрийн бусад зохицуултуудыг бол өнгөрсөн хугацаанд бидний хувьд бол хийлээ. Тэгэхээр өнөөдрийн байдлаар ингээд макро эдийн засаг бол ингээд тэнцвэрч байна. Одоо гагцгүй бид нар яаж энэ тэнцвэрийг одоо хангаж байгаа өнөөдрийн амжилтыг 10 жилийн хугацаанд тогтвортой үргэлжлүүлэх вэ гэдэг л одоо бидний хамгийн том сорилт болж байгаа. Тэгэхээр бодлого тогтворгүй за ингээд янз бүрийн концепц гаргаж тавиал ингээд яваад ахлаар бидний хувьд бол энэ боломжоо л ингээд алдаад байдаг. Тэгэхээр ерөөсөө өнөөдрийн энэ сонгуулийн тогтолцооны бас нэг гол зүйл бол бодлого илүү тогтвортой байх, илүү хамтарч энэ асуудлыг шийдвэрлэх. Одоо байгаа 23 онд 50,000 ам долларт хүрч байгаа үр дүн яаж бид нар маш богино хугацаанд 100,000 ам долларт хүрэх вэ? За 100,000 ам долларт хэрвээ хүрчвэл 50-ад оны одоо Солонгос 60-ад он 70-ад он руу шилжих яг энэ шилжилт юу? Ерөөсөө 100,000 ам доллар бол одоо нэг үрэлэл тухайн улс орны хөгжлийн суурь өөрчлөлтийн одоо эхлэлцэг байсан 100,000 ам доллар. Сингапур яг тийм байсан. Японч гэсэн одоо хоёр том нам нь бүр нэгдэж энэ асуудлыг хийх гэж үлссэн шүү дээ. Ер нь бол түүх нь өөрөө тийм. Либерал арчсан нам өнөөдөр ингээд яг л Японы тухайн үеийн хүндрэлийг олж хараад энэ асуудлын төлөөлөл хэдүүлээ хамтдаа нэгдэв. Бусад жижиг сайжиг улс төрийн асуудлуудыг бүгднийг нь хойш нь тавиа гэдэг л итгэл үнэмшлтэйгээр нэгдсэн. Ингээд эдийн засга 20-30 дахин тэлж чадсан. Тэгэхээр өнөөдөр бид нар 30 жил ингээд явчлаа. 30 жил зөндөө маргалтлаа. 30 жилээр зөндөө бие биенээ одоо өөнтөгчлж харлаа. Одоо энэ бүх асуудлуудаа бидний хувьд засаад үнэхээр одоо алтан оноотой байсан асуудлууд байвал түүнийг засаад одоо бид яаж маш богино хугацаанд 50,000 ам долларын өнөөдрийн амжилтыг 100,000 ам долларт нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг өсгөх үү? Яаж өнөөдрийн 50 их найдын эдийн засгийн одоо багтаамжийг 120-аас 180 их найд болох? Энэ л бидний ерөөсө хамтын одоо гол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж байгаа гол агуулга гэж ойлгож байна.
түрүү бас багтамглан гişүү хөндөжсэн. Хэрвээ зүгээр сонгуул ботсон бол энийг хийх бол одоо их хэрж байгаа намын толгойлж байгаа хүний хувьд бол надад бол маш утгагүй зүйл хийж байгаа шүү дээ. Нэг өөрөлөл одоо ялсаар ирсэн тоглоомын дүрмээсээ өөрийн хүсэл эрмэлзлэр татгалцсан гэдэг бол. Гэтэ надад ялалтаас илүүтэйгээр хамтарч ажиллаад энэ 100,000 долларт хүрэх энэ зорилго илүү чухал. А ингэж иргэд парламентын арчлалд илүү итгэх итгэл нэмэгдэнэ. А ингэж бид нэр ардчлал тусгаар тогтнол болон бусад асуудлуудаа хийж чадна. Тийм учраас би гэдгээс хаашаа алхаад бид гэдгээр үгээ хараад жижиг сажиг гомдол тэмцэл бүх зүйлүүдэд бидний хувьд хаашин тавиад ерөөсөө л улсаараа бид нар дотоодын нөт бүтээгдэхүүнээ 100,000 долларт нэг хүнд хүргэе. Ингэхийн тулд бид нар яах вэ? Хувийн өвчлөлийн яах вэ? Хөрөнгө оруулагчид нь яах вэ? Ямар орчин байх вэ? Ганцхан жилийн дотор бид нар хасах дөрвөн хүртээ байсан эдийн засгийг нэмэх 7% авчирч болж байна. Бид нар заавал 40 он 50 он 100,000 долларт хүрэх албагүй бид нар хүсвэл энийг 3-4 жилийн дотор хийж болно. 3-4 жилийн дотор хийж болно. Гагцгүй бид нар ийшээгээ төвлөрөх хэрэгтэй. Бусад маргаанаа хойш тавиад явах. Энэ агуулгаар л энэ бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол чухал гэж л бод. За шатруулын ордноос өгш.